Сайн уу, бид нар Франкфурт байна. Тэгээд бид нар майхан дээр унтж байна. Амьдрахгүй байгаа. Гэхдээ унтж байна. Яа. Тэгээд бид нар гоё. Эхлээд бид нар ирсэн чинь амар газар бид нар авсан. Гэхдээ дараа нь бид нар асуугаад хэлээд дараа нь нэг шинэг авах авсан. Тэгэхдээ авах ёстой байсан. Zum Beispiel so 400. 4100. Баяртай. За, Бельгийн далайн эрэг дээр ирсэн. Одоо буудлах гээд байж байна. Аа, одоо энэ чинь нэг 4 5 хоног. Юу гэж таад? Хоёр юу гэж? Яа ингээд далайн эргийн campsite дээр ирсэн байна. Сайн уу, бид нар ингээд жижиг ан гас ирсэн. Ан тэгээд жоохон spooky байна. Яа. Энэ цоцор нэг зүгээр. Зүгээр. Lustig. За, бид Бельгийн Брюгге гэдэг эртний маш түүх дурсгалтай маш эртний 9-р зуунд анх викингрүүд барьж бүтээж байсан хотод ирсэн байна. Энэ ингээд нэг төв талбай амар хүмүүс байна. Ийм гоё гоё төв талбай амар гоё. Урангой байна. Их хүн байна нэгэр чинь. Энд ээж нэ. Ээж. Ээж сайн уу гэж хэлдэ. Сайн аа. Сайн аа, сайн аа, сайн аа. Сайн уу гэж хэлж. Энд амар гоё вафлнууд байна. Би юусоо ийм вафлуудыг хараагүй шүү дээ. Бэлгэнд вафл амар баримт юм байна. Баримт биш. Амттай. Бэлгэн амар гоё. Энэ амар томтой л юу гэдэг. За, энд хүмүүсүүд юу унж байна? За, охины онгоц. За, бид нөгөө camp та байж байна. Бэлгийн а camp ийнхаа хажууд байна. Сая нэг хүүхэд унтаад өгсөн. Newport гэдэг энэ хажууханд байдаг тийм жижиг Бид нар хотод Flitters ирсэн. хотод очиод бид сая oyster аваад, хатаасан загас аваад, төрсөн өдрийн торт аваад тэгээд одоо энд Бельгийн түргэн хоолны газраас хоол авах гээд аав нь ишээ орчлоо. Ингэж нэг аа ингэж гэх юм. Ишээ орчлоо. Бэлэгд шарсан төмөс анх зохион бай зохиож гаргаж исэн болохоор эднийхэн хөгшин залууг айгу шарсан төмөстэй хажуугаар нэм нэг сосиск мосиск болтой бүс юм шарж хям ям шарж иддэг юм байна. Өчигдөр бид энд орж хоол идсэн чинь бүр амар олон хөгшин хүмүүсүүд хүртэл шарсан төмс идээдсэн чинь амар сонио харагдчихсэн. Тэ үжээ. Байсан. Тэгээ эдний шарсан төмснүүд нь амар бүдүүн бүдүүн. Хороо шиг бүдүүн бүдүүн шарсан төмс. Энэ миний ихэхээ хороо шүү. Яа. Тийм байсан. Өнөөдөр Саяна хүүхдийн төрсөн өдөр 7 сарын 14. Жижигхэн хүүхэд 2 нас хүрж байна. Ядраад унтаад өгшөө жайлуул. Бичлэг хийж юм уу? Үгүй. А? Гүг. Сайн уу? Бидэд одоо гоё помос авах гэдэг чинь. Нэг юм уртай. Брет шарж байна. Яа. Тэгээд юм жижигхэн бас нэг юм брет. Үжин сайн явуулсан. Үжин харуултаа өсөж өгч байгаа юм өсөж. Амар ууртай өссөн. Чи яагаад аавтын суусыг гинэ? Яагаад? Мами бити хийх гэсэн шүү А би дээ. тэгэхээр хайртай болохоор л гэсэн. За яа аавтын суус аав нь амар тэнэг гэсэн үү? Би За. хэлэхгүй хэлж болохгүй юм байна нэрээ. Мами чи Уучлаарай, нь яг. юмнууд бүгд хэлээд явах юм. Би уучлаарай. Өстө sorry. Өстө харин мартчих. Сая гэсэн миний буруу байлаа. Уучлаарай заяа. Хоол аваад гарч ирсэн. Драйлус. За аав нь тэнд мөшөө онгоол, oyster онгоолгож байна. Ээж нь oyster идэх гэж байна, цитронтай. Санаа тэнд байна. За. Идэрээ мами. Ингэж харагдаж байна. Мгм. Cheers. Cheers. Бүр хоосоо уулзсан биш үү? Фритюр цай байсан энэ вурстик фритюр нь болсон энэ вурстик. Тэгээд natürlich pommes. Nice. Бас им хатац fish авсан. Oyster. Бас ийм харагдаж байна. Ингэж Амар харагдаж юм байна. Ийм харагдаж юм байна. Хүндэн жоохон. Арта энэ энэ бас вурст амар бүдүү хэл хэлцтэй. 8 7 8 7 8 7. Oh my god, яас шат. Ийм харагдаж байна. Саяна гоё юм байна. Мгм. Саяна гэж. Миний охин чи өнөөдөр 2 нас хүрж байна. Өнөөдөр 7 сарын 14. Саяна өгөөд 2 нас хүрж байна. Саяна өгөөд 2 насын төсөө өдрийн тэмдэглэл гээд бид энд чи ирсэн байна. Бид тэнцээ. Бэлэгт явж байна. Бэлгийн далайн хэрэг дээр явж байна. За. За Саяна. Саяна. Happy birthday Day to you. Happy birthday to you. Happy birthday, liebe Sayana. Happy birthday to you. Саяна. Монголоор юм уу? Төрсөн өдрийн мэнд хүргье. Төрсөн өдрийн мэнд хүргье. Төрсөн өдрийн мэнд хайрт Саянада. Төрсөн өдрийн мэнд хүргье. Ее, миний жаглаа. 2 нас хүрсэн. За үлээгээрэй, үлээгээрэй. Ваа! Браво! Ямар лаг юм бэ? Яаж мундаг үг. Ямар сайхан үг. За. Нам нөхөн торт ээ. За. За, ингээ хоёр нас хүрчихэн тэрээ. 2 нас хүрсэн тий. Тий? Миний охиныг цааш нисэх та. За чи дүүдээ юу хүсэж байна? Төрсөн өдрөөр нь. Сана том болсороо хуу хуудан их чигээ том болсороо. Хөөрхөн хичээгээ том болоорой. За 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 за. Бүдүүн гэсэн гидсэн хармын нь унцсан луг хараа. Яасан. Өнөө зүгээр. Амар унцсан. Помос идэт байх юм. Ийм болчихгүй штэ. Өмдөө давж унжаад байх юм. Помос идэж. Мами, Миний угаар. ти сука. За дөрсөн өдрийн бэлэг гинэ саяанагийн. Яа, хөөр тийм. Ямар гоё юм бэ? Анаа дүүдээ төрсөн өдрийн бэлэг хийсэн тэгсэн чи. Гоё л гинэ. Миний хийсэн. Миний хийсэн. Би хийсэн. Яа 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 яа. Аль харъя. Аль харъя ээж. Аа. Гоё зүйлттэй болсон юм уу миний охин? Энэ төрөч. За бид энэ Францын Лори гэдэг хоттой ойрхон байдаг кампд ирсэн байна. Сайн нанаа шаардаа. Сайн аа. Яг бичлэг ингэт харахгүй. Ингээд урдаа нууртай. Энэ машины цан нуур харагч энэ хашаагаараа гараал нууртай. Гоё нуур. Бэжин. Энэ хажуу талд майхантай улсууд байна. Эднэр бас айгүй хөөрхөн байшингууд. Дотроо хоёр яг орттой юм байлээ. Тэгээ манай энэ хөрш бас нэг энэ айл байна. Багш нар бага. Миний охин аяглаад ид. За энэ манай майхан байшин майхан гэх юм. Кenya майхан гэдэг нэртэй майхан байна. Үүдэндээ ингээд хоёр сайхан диван сесэлтэй. How we doing? Оо, нөгөөх нь. За зүгээрээ бас өдөр бас өдөр. Гоё ингээ модон дунд. Зоос үлдээ хийч та яхаас. Чи нэ хувцас тогтсон байна. Миний охин босоорой за. Тайна босоорой. За босоорой. Бидэд гоё хогоо шүрддэг учраас хутлаа авах гэж. Энд чинь пэжтэй, хөлдөгч, хөргөгчтэй. Тэгээд эндээ нэг өрөөтэй, эндээ бас нэг өрөөтэй. Фильм харуултыг. Гоё шүү дээ. Энд чинь дараа нь гоё дурсамж болдог хгүй юу? Энд чинь ширээ, газан хилээлэгтэй, тэнцэнэ угаалтуртай. Гэхдээ угаалтур нь яг нүг сангийн төв самтайгаа холбогдоогүй. Ийм хөл юугаар усаа гойж болдог. Энд дээр ингэж гიშгэж, ингэж ингэж ингэх юм бол ус нь чинээс гойж тийм байлээ. Айгу төвхтэй л юм бэлээ. Тэнгүүтээ энэ доор нь тэр нь энэ цэвэр ус, бохир ус. Тэр нь ч авах. За энд нэг унтлахны өрөө байна. Тэр цонхыг хаачиж, цонхоо болгочих. Энд нэг юм том унтлахны ортой. Энүүгээр ингээд тавиурнуудтай. Энд чи одоогор аав нь ганцаар унтж байгаа. Бидэд амтан орчиж магадгүй гэдэг. Өрөөний хаалгануудыг хаацсан гац. Энэ нь доороо бас юм том ортой. Тэг дээр нь юм 2 м эртэй тийм хоёр ортой ингээд тавиурнуудтайгаа. Тэг өрөөнүүд нь бүгдээрээ тогттой, гэрэлтэй. Гэрэлтэй хөөрхөн байшин байна. Тэгээ нийтийн жорлон дүүштэй. Тэгээд ийм гоё байшин байна. Гоё нүүжээ. Янзтай юу те? 7 сарын өнөөдөр хэдэн бэ? 20. Бид энд 7 хоног гэж байгаа. За тийм байна. Байшин нь энэ амралтын газар. Байшин нь. За ээж рүү яв, ээж рүү яв. Ээж рүү яв. За бидэд Францад Лори гэдэг хотод хотын ойролцоо байдаг юм нууран дээр. Гоё камп нь болоод байцгааш. Парисаас жоохон урагшаага байдаг хотод. Үчин тэр энэ байдаг. Сайн нана шарда. Сайн сайн уу гэж. Чи хөвөөд байгаа юм уу? Хөвөөд хөлн газар өрөхгүй нэг ингээд жоохон газар өрөөд. Үлмэгээрээ яваад байна уу? Гоё юм уу? Ийшээ явгангууд явахгүй байдаг юм тий. Ийшээ явах гэсэн явахгүй энэ үжиг дагаад яваад байна. Үжиндээ дагаад ингэ ингэ. Гоё юм уу? Сэлчих гээд байна уу? Түрүү явж байгаа тэнд явж байгаа бүдэрч унаад гээд гэ 2 секунд усандаа гэж. Юу гоё газар. Ингээд явж байна. Гоё юм илсэн эрэхтэй. Яаж байна? Энэ cheese гэгэрэ. Чи юу хийж байгаа? А? Хоол хийж байгаа юм уу? Хоол? Да. Хоол хийж байгаа юм уу те? Да. Гоё юм уу? Гоё юм уу? Ду? Бэ? Да. Энэ яаж вэ? Би авчлаа. Хаачих. Энэ яаж вэ? Амар гоё нар тусч. Аа гэж тэ. Аа. Энэ яаж вэ? Аа. За энэ яаж вэ? Энэ яаж вэ? Мами ба. Да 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 да. Яа. Энэ яаж вэ? Аа бэ. За бид энэ ч camping дээр байж байна. Тинчээ манай энэ хөрш social workers тинчээ гоё хүүхдүүдэд кино гаргана гэсэн өнөөрөө. Тэгсэн чинь манай хүүхэд энэ ч 2 цаг үлээгээ сутсан. Кино нь хизээ гарах, хизээ гарах, хизээ гарах. Юу яа? Оо хэнийх ээ? Оо сая нэгэн сандал дээр суудсан мэр гинэ. За чи тэгээд хэлээч сая битээ гэд хэл минь охин. Битээ. Тэгж уйлахгүй. Битээ гэд хэлчих за. Бидэд 2023 оны 7 сарын 23-ны өдөр өнөөдөр би тэд Лори гэд хотын ойролцоо байдаг camp дээр 7 хоног амарч байна. Тэгээд өнөөдөр бороотой гэсэн болохоор бидэд энэ Fontainebleau гэдэг газар хурж ирээд энэ гоё Schloss ыг үзээд явж байна. Тэгээд эндээ бас айгүй олон жуулчид хурж ирж үздэг юм байна. Францууд өөрсдөө бас айгүй хурж ирж үздэг юм байна. Гэтэ сая хоол идэх гээд нэг ресторанд, Итали ресторанд пицца идэх гээд захиалга өгчлөө. Битүү хүнтэй байгаад байна. Тэгээд тэр хооронд нь энэ яг энэ хотынхоо энэ том цайз цайз гэдэг юм уу юм бэ? Château Schloss үзээд явжээ да гэж бодчихлоо. Чи халууцж гин үү? Халууцж байвал куртыг тайрч болно.